ёс гэд хэлчихвэл идэж уухад чин садаа болоод байна уу эсвэл хэлий гэсэн үгээ зориг гаргаад хэлчихвэл хэцүүдэх гээд байна уу хэн нэгэн дүшмэл бухимдаж цөхөрсөн ард түмний итгэл найдварлав буу шаагааж буруутгаж хорой зогсоож барах уу бурхнаас өмлөгдсөн залуучуудаа хөнөөгөөд бууны нохоонуудын орон болоо сүлд нь намаа барих уу Идэх хөрөг хэрэгтэй байж болно. Инглэнгэд ирэх чөлөөг үгүй хэрэл болно. Идэж ууж чадах үедээ хоолой аппетиттэй. Эсвэл хоёулаа энэ датаар жоохон мэдгэ зээл да. Итгэлийг минь харих уу, сэтгэлийг минь үгүйсэхгүй иргэний зориг хитэн байна илүү. Түрүүс дуугарна би бусдынхаа төлөө. Төрийн төлөө биш зөвхөн сайн сайхны төлөө. Болон бүгдийг нь бууд хорвол бүгдийг нь хор булхаа дүүбэр чинь илэрхий бишээ зохор ард аюу шин цус иргэн миний дотор айн бууж өгнө гэж байхгүй болсон чин дээр эсэргүүцэж байгаагаа би ингэж илэрхийлж байна. Ирээдүйн залуучуудаа хэд дарангуйлж байна. Эрх чөлөө эмзэг байна. Одоо дархлаажуул эрхээ баталгаажуул ирээдүй зөвхөн чамаас шалтгаална. Аж байгаа биз та арай сохор бишээ бид. Аж байгаа биз та арай сохор бишээ бид. Өнөөдөр өмнө нийгэмд итгэл хамгаалалтай хамгаалалтай чи Анашин гэж бугаар аман гэж бубод. Анашин гэж бугаар аман гэж бубод. Би Монголын Монгол үндэстнээ батлахыг өгнө. Нэг л юм буруу энийг юм нэг л юм бодохгүй намайг зүгээр суулгаж өгөхгүй зүрхэр хизээж бууж өгөхгүй махан минь хоригцож бодол санаа минь эргчлөө хэсэрэг сэжигтэж гэр үг минь бас нэг мэдлөө энэ бигэн тэрэг дэргэн тойрон цэрэг эргэлдэн найс нөхөд нэгээрээ гэр бүл минь нэрэн дэргэд минь гэвч тусахгүй эрх чөлөөтэй иглүүлсэн тэмцэл минь гэвч уграхгүй би эвхэн зүйлээр нөхөр дэслэгч минь. Шодар бос тэр нэг нь нотор бос түүний төлөө бос өдөөс нь буудуу тас хайрын нас хариуд намайг харин наасан бүхнийг хаасан би бүх хаг чинь хаасан би гэр чинь би эр чинь би нийгмийн төлөө эм чинь би. Эрүүл нэгтэй юм чинь би энэ хийсэн ч би дээр чинь би. Яагаад гэвэл шудар бусыг хизээж дээрчихгүй тийм хүмүүсийн бодол санаа хизээж өвчихгүй. Цаж дүүрэн цэвэр амьсгаа надад хэрэгтэй. Тэрний төлөө цаг хугацаа мэдээж хэрэгтэй. Хэн нэгэн хэлэхдээ хизээж битгий уус төрхий. Гэхдээ энэ харах би зөвхөн суугаад дэвчихгүй. Чи миний найз чи үнэхээр цаан чи биш вэ гэдэг зөнгөөрөө мэдээсэн дайн чи. Эвнэгдэд гэхээс илүү эхлээд эргчлөө. Энэ өрөөнөөс тэр өрөөлөө энэ дууга өргөлөө. Аж байгаа биз та арай сохор бишээ бид. Аж байгаа биз та арай сохор бишээ бид. Идэх хөрөг хэрэгтэй байж болно. Инглэнгэд